За өглөөний мэнд. Одоо ажилдаа явах гэж байна. За би чинь тэгээ ер нь ажлынхаа автобусаар явна. Ойрхон амьдардаг компанийн ажилтнуудад тагтна. За тэгээ таа машинаар явна. Ер нь хүнд нэг тийм өөртөө зориулдаг me time гэж байх хэрэгтэй юм шиг санагддгийг надаа. Яг тийм цаг байснараа ингээд ажлын, амьдралын, нийгмийн эсвэл шидийн стрессээ ер нь хүн бол ийм нэг давах одоо нэг тийм арга гэх юм да одоо. А миний хувьд бол яг өглөө ингээд гэр бүлийнхнаасаа төрүүлээд босоод төрүүлээ гараа авчдаг болохоор яг тэр нэг одоо юу хийх ажилдаа бэлдэх нэг цаг маань яг миний хувьд бол me time болчдаг. Тэгээ би ер нь бол ном унших туфтаа дээр сүүлийн үед зав зайнаас болоод ном уншихгүй байгаа болохоор ер нь подкастаас давхар сонсоо явчдээ. За би ч одоо 6 төчлөлтэй компанид ажиллаж байна. За өмнө нь болохоор B2C буюу яг масс зах зээлийн маркетинг хариуцч ажилладаг гэсэн. Тэгээ бас нэг миний айгүй биширч хүндэтгэж авдаг нэг хүн ажилладаг байсан. Учираас Wagner Ads гэдэг тухайн үедээ тий. Одоо Barlow Уралт Мөнгөлийн алцсан. Компанид ажилд оржлоо. Ер нь баг манай компани бүх ажилтны өглөө бол нэг багийн хаадл гэдэг зүйлээр эхэлдэг. Тэгээ одоо би ч гэсэн очиод багийнхныхаа хаадлд орно. Тэгээ энэ нь болохоор манай Barlow Уралт бүр групп компаниараа ингээ хэрэгждэг. Би чинь болохоор маркетингийн баг, аналитикийн баг одоо ахалж ажиллаж байгаа. Тэгээд энэ сар бид нар чинь нэг том ивент хийх гэж байгаамаа. Тэгээд тэр ивентийн талаар бас хамааралтай яг хамгийн хүндрэл оролцоотой байгаа хэсэг багуудаар бид нар хурлыг явьж байгаа. Ажлаа төлөвлөлдөг гэх юм уу? Арга орил маань бол амар энгийн ихтэй хуучны сэтгэлээ. Нөгөө наалдаг цаасан дээрээ бичээл. Тэгээд бүгдийг нааж агаал. Тэгээд хийснүүдээ авч базаж хаяал, базаж хаяал, базаж хаяал. Тэрийг базаад хаях нь надад сэтгэлцэн үед айгүй их таашаал өгдөг л дөө. За миний хувьд бол дөрөвгээ тараад орой бол би йогд явдیں۔ 1-р, 2-р, 5-р, 4-өдөд йогдоо явчихна. Заримдаа хүүхдээ өдрөнжүүлэхээс нь авчихна. Нөхртөгөө ээлжлээд. Ер нь бол хийх юм их их. Тэгээд би ч бас нэг янз янзын нийгмийн жижиг жижиг бүлгүүдэд хамаарагдана. Тэднийхэн уулзалт, сургалт янз бүрийн байвал бас явчихна. Тэгээд өөрөөр хэлбэл манай компани энэ цаг болохоор яг хүнийг ийм эрүүл амьдралын хэм маягийг ингээд яг бүр тогтоод өгч байгаа байхгүй юу? Тэгээд үл ингээд ажил дээр ирж байна даа. За манай компани бол сүүлийн 13-аас 4 жилийн хугацаанд одоо нийгмийн ажиллагааны маш олон ажлуудыг хийж эхэлсэн. За бид Barlow Уралт Монголиа босноос хойш нийгмийн хөрөнгө оруулалтын хороотой болоод ажилладаг. За би бас яг тэр хорооныхоо гишүүнээр бас ажилладаг юм аа. Тэгээд бид нэр 23 оны одоо сүүлээр юм байна. Эрхэн намд ингээд маш том гоё төслийг эхлүүлсэн. За энэ төсөл маань болохоор яг өсвөр насны охтын нөхөр чүүн бэлгийн зөв боловсралыг олгох одоо энэ цогц төсөл байгаа. За тэгээд энэ төслийн үрэнд бол шатараатайгаар маш олон ажлууд хийгдэж байгаа маа. Тэгээд тэрний маань өнөөдөр нэгэн хэсэг болох яг өсвөр насны охтуудад зориулсан одоо тэр яг сургалтын материал, яг гарын авлага, за мөн түүнийг бас тэмдэглэлийн дэвтэр маягаар ашиглаж болох одоо яг тэр гарын авлага сургалтын материал маань ирсэн байна. Тэгээд би амар гоё баяртай байна. Одоо хэдүүлээ нэг задлаа. Ийм хөөрхөн ийм дэвтэр байгаа. За бүгдээрээ ингээд Баянзүрх дүүргийн 92 дугаар сургууль дээр ирсэн байна. За яг энэ сургууль маань нөгөө төсөл хэрэгжиж байгаа хоёр сургууль маань нэг байгаа маа. Тэгээд нөгөө Эрхэм Нандин төслийн маань одоо нэг хэсэг болох гарын авлага гэж би түр ярьжсэн. Тэгээд тэрийг одоо хөргөжөхгөө ирсэн байна. Энэ төслийн үрэнд бид нэр ариун цэврийн хэрэглэлийн автомат машинуудыг ингэж тавьж эхэлж байгаа. Тэгээд 92 дугаар сургууль дээр маань болохоор нэг яг тэр автомат машин маань байгаа. За яг энэ машин маань яг юунд хэрэгтэй юм бэ гэхээр яг сургууль дээр байхад ногтуудын сарын тэмдэг ирсэн үед огтуд гарч чадахгүй. За тэгээд яг тухайн үед мөнгөгүй ээж магадгүй гэдээ яг энэ яаралтай тусламжийн ариун цэврийн хэрэглэлийн машин байгаа гэсэн үг. За тэгээд гарын авлага оруулж өгцгээд лээ. Хажууд нь эмтэтгэ оо бүлэт журнаш гэх юм уу. Тэгээ та нарын үеийн октод чинь ингээд айгүй юм юм бичиж мичдэг штэ тий. Тэгээд бас ингээд нэг олон нийтийн дэргэд ингээд юмаа бичээд ээж яхад ингээд гинт хажуудалт нь ингээд ийм зураг байли өгөө гэж бодоод нэг иймэрхүү оо жоохон нууц баймаар зөөсөн ингээд давхар энэ нуулагаар ингээд хийцэн байгаа шүү за. Тэгээ голд нь нөгөө нэг сарын тэмдэгэ хөтөлдөг нөгөө юм фанд байдаг штэ тийм юм хийсэн. За Good Neighbors байгууллага маань болохоор олон улсад үйл ажиллагаа явуулдаг төрийн бас байгууллага. Тэгээд энэ Эрхэн Нандин гэдэг энэ төслийнхаа үрэнд болохоор бид нар
яг ийм туршлагатай, яг энэ охтуудын эрүүл мэнд, нөхөрч хүн боловсролын талаар өмнө төсөл хэрэгжүүлж исэн туршлагатай байгууллагад хамтарч ажиллахыг хүсээ. Одоо хамтарч ажиллаад энэ төсөл маш амжилттай гэж яаж байгаа бас их төлөв баяр тань. Тэгээд нөгөө гарын авлагын хам бас хэсгийг энд хөргөж ирж байгаа маа өнөдөр. Яа. А манай компани нөгөө ажилчлаа одоо дэмжих, халамжлах олон хөтөлбөрүүд байдаг л да. Одоо жишээ нь бас миний хамгийн дуртай, бас хамгийн их ашигладаг нь юу вэ гэхээр байгууллагын эрүүл мэндийн даатгал байдаг. За нөгөө улсын яг эрүүл мэндийн даатгалын одоо албан даатгалаас гадна гэх юм уу? Тэрнээс гадна манай компанийнхаа бүх ажилчдыг тэгээд гэр бүлтэй, хүүхдүүдтэй хамт ингээд даатгадаг байгаа. Тэгэхээр бид нар одоо хүссэн үедээ хүссэн эмнэлэгтэй үзүүлээд за тэгээд янз бүрийн бие маань зориулах юм бол эмчилгээгээ хийлгээд тэгээд тэрийгээ буцаагаад тухайн одоо манай байгууллагатай хамтарч ажиллаж байгаа даатгалын компаниас нөхөн олгорыг авчдаг гэсэн үг. Тэгээд одоо онцлогоонд орлоо. Зя ингээд амралтын өдөр болсон байна. Би бас маркетингийн хүн учраас тэгээд маркетингийн зөвлөх үйлчилгээс ингээд зарим нэг компаниудад үзүүлдэм аа. Тэгээд одоо болохоор яг Дархан хот руу яваад нэг бас үйлчилгээ үзүүлдэг компанийнхаа хүмүүстэй уулзчих чинь. Тэгээд одоо хэдүүлээ Дархан хөдөлцгөө. Тэгээд баарлууд орсноос хойш бол ер нь айгүй их хөдөө явсан. Ян зүрийн харилцагчийн уурхаан сайтууд дээр их утсан. За ажилд ороод ер нь энэ компанид ороод би чинь ивентийг хийж сурж инда. Гэхдээ сурцсан гэж бол хэлэхгүй. Ягаад гэхээр ивент олго өөр юм гэсэн онцлогтой өөр одоо юу гэдгийг зоригтой байдаг учраас яг тэр бүхнээс хамаарч тэгээ илүү бид нар нөгөө өмнөхөө дандаа сайжруулах гэдэг тийм хүсэлтэйгээр хийдэг болохоор тэр юм уу дандаа л шинэ челленж гарч ирдэг. Гэхдээ миний одоо яг сэтгэлд үлдсэн гэх юм уу одоо мэдгүй баарлог орсон нэрийн хуудас алсан ивентэ би бол манай агрегат сурын төвийн нээлтэг байсан болов уу гэж боддөө. Ягаад тэгэхээр би дөнгөж ажилд ороод нэг 2-3 сар бол жоохот яг энэ ивент болж байсан. Тэгээ өмнө нь компани дээр ерөөсөө ийм том хэмжээний ажилчид болон харилцагч нарыг ингэж урьсан ивент болж байгаагүй. Тэгэхээр бид нарт манайх бол аюулгүй ажиллагааг чухалчилдаг учраас тэр олон хүний аюулгүй ажиллагааг хангасан тэгсэн мөртлөө авчирсан хүмүүсээ уудахгүй. За тэгээ мэдээж компани дээр хийж байгаа учраас бараг бүх л газар хилц нэгжүүд ингээд оролцох шаардлагатай, тэдний оролцоо шаардлагатай тим ивент байсан. Тэгээд тэр ивент маань маш амжилттай болсон. Гэхдээ ивент болгоны дараа баг илүү хүчрхэгддэг юм шиг надад санагддаг. Ягаад гэхээр хамтдаа ингээд тэр бүх зовлонг багаараа давдаг учраас бас ивент хийх нь манай зөвхөн одоо яг миний хувьд бол манай багийнхны уур амьсгалыг айгүй сайхан сайжруулдаг зүйл юм шиг надад санагддаг. Айгүй гоё тийм бэлтэн болж чаддаг. За бид ингээд одоо яг компани энэ барилга байгууламж, шоп, цехүүд төр тойрон явдаг facility tour гэдэг аялал хийдэг. За тэгээ яг өнөөдөр болохоор одоо энэ Caterpillar энийг төлөөлөгч ирчихсэн байгаа. Тэгээ бид нэр энэ хүнийг дагуулад яг одоо ингээд тойроод явах гэж байна. Тэгээд та бас бид нартай хамт яваарай. За ингээд facility tour-аа хийгээд дууслаа. Одоо ингээд бараг 4 болж байгаа шиг байна. Тийм байна. Одоо орж хувцас салчиад тэгээд Яв руугаа явна да. Одоо Яв дээрээ ирчихсэн байна. Тэгээд одоо ингээд сайхан Явтаа тасглаагээд тэгээ өнөөдөр миний өдөр өндөрлж байна. Надтай хамт байсан баярлаа. Barlow World Mongolia.